Hi, миний YouTube channel тавтай морил ойр бичлэг хийх болохоор жоохон эвгүй байна. За, өмнө нь би Хятадаас D-үгээс Пиндуодуогоос бараа захиалаад үзүүлж байсан. Одоо болохоор Солонгосоос бараа захиалсан. Хэдүүлээ хамтдаа харцгаая. Миний захиалсан барааг тэгээд юу юу байгааг үзээд яаж захиалсныг бас та бүхэндээ тайлбарлаж өгнө. Тийм болохоор бичлэгээ дуустал нь үзээрэй. За, миний пакэж ирсэн. Ингээд ирсэн. За, би дөнгөж сая ингээд бичлэгээ хийгээ бүгдийг нь хийж дуусаад тэгээ шалгасан чинь миний бичлэг эхэлж явж байгаад цэнгэн дуусчих миний микний. Тэгээд би одоо ингээд дахиад микээ цэнэглэж байгаа, дахиад үргэлжлүүлээд хийх чинь тэгээд би Солонгосоос захиалсан нүүрний бүтээгдэхүүнүүдээ болохоор Olive Young гэдэг аппликейшнээс захиалсан байхгүй юу? Тэд нар маань 8 хоногийн дотор ирсэн. Тэгээд юу юу ирсэн гээ гоё тайлбарлаад тэгээд яаж захиалснаа тайлбарлаад ингээд би дахиад эхнээс нь бүгдийг нь ярих чинь. За, одоо ер нь ингээд ихэвчлэн ингээд задалсан байгаа ингээд бас ингээд тайлбарлаа явчих. За, хамгийн эхлээд эндээс эхлэе дөө. Би ийм юу захиалсан, cleansing oil тэгээд ийм савантай захиалсан. Эхлээд энэ нэгийг нь авсан байж байгаад хоёроор нь хямдарсан болохоор нь ингээд авсан. Энэ хоёрыг ер нь бол нийлээд Монголоос авбал нэг 80 90 мянган төгрөгөөр авна. Тэгээ би болохоор ингээд нийлээд 60 мянган төгрөгөөр хямдралтай үед нь захиалаад авсан. Тэгээ Olive Young application ингээд Olive Young application руугаа Gmail-ээр нэвтэрч ороод тэгээд захиалсан байгаа. А хаягаа хийн, өөрийнхөө мэдээллүүдийг хийн. Тэгээд zip code энэ тэрээ хийн, Google-ээс харж байгаад хийчин. Тэгээд хямдралыг эндээ алимдуулаад захиалсан байгаа шүү. За, энэ хоёр. За, дараагийн нь гэх юм бол би scrub захиалсан. Энэ бол би ер нь харж явахад за энэ дажгүй юм байна даа гээд ер нь энийг аваад бараг дуусчихсан. Аймар хурдан дууссан би scrub. Тэгээ энийг болохоор ийм төгрөгөөр авсан байна. Хэрвээ та нар ингээд захиалж үзэх юм бол миний промо кодыг ингээд ашиглаад 5% хөнгөлөлттэй авч болно шүү. За, дараагийнх нь болохоор ийм хөөрхөн ийм хөөрхөн юм авсан байгаа. Миний 3 доллар хавьцаа авсан байх. Тэгээд ийм toner авсан. Тэгээ хямдралтай авчвал ер нь бол санхүүгийн хувьд ч гэсэн арай л дээр. Ер нь бол нүүрнийхээ юмыг Монгол тэгэл 50 60 70 мянган төгрөгөөр авдаг шүү дээ. Тэгэл хоёр юм аваад 100 120 болчдөг. Тэгэл нэг цөөхөн юм аваад нэг 200 300 болчдөг. Тэгээд ийм авсан байгаа. Дараагийнх нь болохоор миний хамгийн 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 хайртай тос. Энэ болохоор ийм тос байгаа. Би нэг ингээд 3 дахь савыг нь хэрэглэж байгаа. Энэ тосондоо бүр үнэхээр хайртай. Энийгээ захиалсан байгаа. Энэ бас ингээд минийх сая дууссан байсан. Ашгүй захиалж чадсан. Тэгээд нэг ийм маск авсан. Дөрвөн ширхэгтэй маск. Тэгээд дараагийнх нь болохоор ийм powder авсан байгаа. Шахмал powder авсан. Энийг манай үеэл санал болгосон байхгүй юу? Тэгээд ийм. Энэ бас айгүй хурдан дууссан. Энэ юу яасан ш. Бас захиалаад дараа нь харсан чинь бүгд дууссан байсан. Хамгийн цайвар хоёр өнгө нь бүр цагаан хоёр өнгө нь үлдсэн байсан. Бусд өнгөнүүд нь дууссан байсан. За, тэгээд ийм сормуусны будаг байна. Энэ болохоор зүгээр л нэг дээр нэмэх нь нэг болчихсон болохоор нь би ямар юм бол зүгээр хэрэглэж үзье гэж авсан байхгүй юу. Нэгийг нь хүнд бэлэглэх гээд тэгээд ингэ авсан. Нэг түрхэж үзсэн. Тэгээд ийм энийг би ихтэй би угаах гэж бодсон байхгүй юу? Зурган дээр ингэж тавьсан байсан. Би нэг ч аймар анзаараагүй захиалсан гэсэн чинь энэ биеийн гуйжуулагч пайд юм билээ. Тэгээд ингээ хоёрыг авбал нэг унагаагүй. Тэгээд ингээ гурыг авсан байгаа. Тэгээд нэг иймэрхүү юмнуудыг авсан байгаа. Би уг нь сая бүгдийг гаргаж ирээд гоё хайрцагнаас гаргаж ирээд ингэж үзүүлсэн байхгүй юу? Тэгсэн чинь яалтчгүй микний цэнэг дуусаад ингээд нөгөө бичлэг маань боломжгүй болохоор би ингээд дахиад хийсэн байх шүү. Дараагийнхаа бичлэгээр би нэрээ гоё санхүү сар болгоныхоо санхүүг гоё хөтөлдөг тийм Google Sheet байдаг. Тэрийгээ яаж хөтөлдөг талаараа бас ингээ оруулаад гоё юм үзүүлье гэж бодож байгаа. Тэгэхээр миний пэйж хуудсыг, миний YouTube-ийг subscribe, like дараад тэгээд. Үзээрэй. Тэгээ дараачихан гоё бичлэгүүдээр уулзъя. Тэгээ bye.